Уучлаарай, арай гудаа байсан уу? Харин бүр Би бодсон газраа одохгүй. Зөндөө чамайг хайлаа шүү дээ. Йоо, би чамайг бараг Бүтэн жил хүлээсэн. За. За, арайгаа уучлаарай. Өнөөдөр бүр Цагаагаар тэнэг. Ёстой гоё өдөр ш таарай. Хоёул өнөөдөр гоё тоглолт үзэх үү? Хаана? Цэнгэлдэх. Ямар тоглолт болох юм? Цэнгэлдэх. Йоо, юм хэлэхээр л цэнгэлдэх цэнгэлдэх гээд ах юм. Харин цэнгэлдэхэд гэж тоглолт болох гээд байгаа юм байна лээ хайраа. Тэгээ миний хайрын дуртай хамтлагууд ирэх юм байна лээ шүү. Аа, сүүлд тэнд чинь хэний тоглолт болоод байлаа? Яагаад нөгөө тэр тоглолтоо байсан шүү дээ. Өө, нээрээ тийш шүү дээ. Чи тэр тоглолтон дээр нээрээ Намайг орхиод явах та юм болсон бэ? Ажлын газрын найзууд хамт үзье гэсэн юм а хайраа. Би итгэхгүй байна чам. Уулздаг хүн байхгүй шүү дээ хайраа. Би ямар дураа хүрхээр суудаг модоо. Ээлтэй хайраа. Би бүр таван найзын тасалбар авчихсан шүү дээ. Эсвэл миний хайр найзуудтайгаа үзэх юм уу? Хээ, болох юм уу? Танай найзууд яасан юм? Оо, тэрэд Хулцанд гарсан хөтөлцөө алгасан. Аа. Тэгэхдээ хайраа, надад тоглолт үзэх мөнгө байхгүй шүү дээ. За, зүгээр шүү дээ хайраа. Би даа за. Мэдээж найзуудын ч стайли. За, тэгээ хайраа. Биш, тэгвэл хоёулаа ахиад нэг нэг. Тэгэлгүй яхав та хайраа. Уучлаарай зөөгч, энэ ширээнд Ахиад нэг. Өө чи чинь нээрээ яг өөрийнхөө гүйсэс нээрээ намайг ирэхэд явсан биз дээ. Одоо гэнэт яагаад намайг тэргээ бодоо.